Адилхан урлах юм байж муу дүүгээ ингэж болд юм уу? А хэрвээ ингэх юм бол та намайг дахиад сошиал медиагаар алейлж ийн л гэх бах. Тэгээд яг тань шиг одоо хөнгөн үл ялэг жоохон сериосны явчих. Та бол энэ шүү дээ хөгшин зөнөг. Таныг би Friends League дээр сагс тоглож харлаа. Гүник хөнгөн тоглож байгаа чинь жигнэсээ урлаа тэнэг. Цогтоо яг юу гэх вэ гэд шинжэн бодож нойргүй хоног. Инглээ гэд намайг занаг маазар ойлгодгоо маанаг. Би бол энэ шүү дээ комеди до эрдний чулуу бадмарг. Та нарыг 8 цомон гаргасан гэсэн те. Тэндээс яг хэдийн зарсан. Би л авсан шүү дээ. Хамгийн эхэнд танаа студид дээр тоосонд дарагдсан цаасан хайрцагтай дүүрэн сэтгэл харсан. Тэгэл нэг л их бусдад гой харагдах гэж фоши унсан. Тэг бэлэн амталсан мах шарсан. Нэгэн ивийн өчүүхэн өглөөнд сэтгэл нь хансан. Хамгийн гол нь шүү дээ. Кино хийе гэж жижигхэн аппетит анх санал тавьсан. Тэгэд бол өөрөө л гавьсан. Ям бол дахгүй. Би бол бигжигээс ахгүй. Тантай ууг нь гоё дуу гаргах гэж бодж л болилоо өөр тийш явлаа. Би production. Эхнэртэй бол зодуулсан ч яах вэ? Надад тэр нь Kim Kardashian. Энэ бол нь шүү дээ. Таны духны чин зураас үрчлээс стрессний чин нэмчилгээ. Энэ бол яг миний үндсэн Disney маань зүгээр нэг энгийн нэг мэдчилгээ. Окей. Okay.